За тоглолт өдрөд хамт үзэж тав хүн баярлаа. За үргэлжлүүлж дараагийн хадчинтаа уулзах гэсэн юм байна. Бобостор ойлцуулсан компани ерөнхий менежер Сүгэрж хүрсэн ирсэн байна. Гоё харагдаж байна. Өдрийн мэндийг. За нэг төсөлтэй гэнэ өдрийн мэндийг хүргье. Энэ өдрийн мэндийг өдрийн. Өдрийнээ зарчмаар орсоор байгаа. Өдрийн мэндийг. За тэгэхээр шууд утсанд холбогдсон үйлчлэгчдээ ямар боломж өгдөг вэ? Сайн сайн хэлсэн бас гоё одоо боломжууд юм шиг үйлчлэгчдээ бас өргөн байлаа. Одоо Бобостор ажилчдын компани мэдээж 7 гадтан бол 7 хоног бүр шалгаруулж байгаа юм биш. Одоо энэ 15-аас 7 хоног бүр 7 хоног 7 гадтан шалгаруулна. За тэгээд өнөөдөр бас одоо шууд утсанд холбогдсон нийт аялагчдаа 12 хүн бүрт өгнөө. Тэгэхээр өнөөдрийн айлх нар та бүртгүй хүмүүстээ авах 12 хүн бүрт ирсэн байгаа. За тэгэхээр бас ад зарчсан бол тавхан хүмүүстэй байх нь. Одоо ерөөсөө эцэг хамгийн аялал ерөөсөө өнөө маргаш болчиход ирсэн байна. Одоо 5 өдөр. Тийм, одоо нэг бол сүүний 15-аас 29-ны өдөр байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотоос одоо бид нар чинь 26-27-ны өдөр. За сүүлдээ кофе гоогоороо хамгийн гол зүйл нь кофе гоцоороо байх чинь байдаг байгаа. За тэг хамгийн гол зүйл нь яг л тэр энэ 15 буюу 29-ний өдөр итгэлт хамгийн гадаад өдөр байгаа тийм ээ. Тийм учраас энэ бол маш том боломж зарчсан байхгүй юм. Тэгэхээр яг одоо үзэж маань одоо аялдаа бүртгүүлээ. За ялангуяа одоо сууд төлөхийн хугацаанд сууд цаар гом бүртгүүлээд 10% хөнгөлтөг ийм өрн болж байгаа. Дээр нь хоёр сонголттой байна тийм ээ. Нэг нь одоо байгаль нуртай эсвэл зөвхөн тэгээд бас юм байгаа. Одоо нөгөө 6 сарын одоо өнөөдөр чинь бас аялал маань төгсөж учраас би өнөөдөр дараагийнхаа томлогдсон аялалаа бас давхар хэлье гэж бодож байгаа. Тэгэхээр 6 сарын 7-нд буюу одоо бараг энэ дараагийн 7 хоногийн төсөлөө гэсэн үг тийм ээ. Йоо, Манжуурын аялал, за мөн байгаль нуурын аялал байгаа. За Манжуурын аялал, байгаль нуурын аялалд бүртгүүлсэн аялагч нараа мөн 12 хөнгөлөлттэй авнаа. Яг өнөөдөр та одоо бүртгүүлсэн хөнгөлөлт хэдүүлж хэлсэн гэсэн 12 хөнгөлөлттэй аялах боломжтой байгаа гэдэг нь бас хэлмээрээ. Бас тэр нөгөө гоё аялагч юм лээ. Үнэхээр тэр хэлсэн. Би дэх хоёроо. Тэр аялал их гоё юм биш үү? Тэр бас нэг аялалч. Тий, бас сарын хийж байгаа шүү дээ. Яг хоо би дэх хотын аялал бол бас гоё л доо. Далайн эргэн. Тэгээд байгаль нуурын байгаль нуураас бидээ далайн эргээ аялалч бүр илүү гоё байлчна. Тэгэхээр байгаль нуурын аялалд явах чинь хүмүүс маань бидээ цаг бодоод байх юм. Тийм. Тэр яг хоо байгаль нуур зөв хэрэггүй бас л бидээ хахтын далайн эргээ аялах гоё л доо. Цэцэрлэг туурайлан тэгээд эсвэл үед бас нэлээдгүй олон одоо бас гоё гоё газрууд аялах гэж ирж байна. Тэгээд энэ дундаас бидний хотын аялал бас манай хараа илүү онцлоод одоо энэ төлөв төхөө одоо Монголоос орч явуулж байгаа гэхэд тийм ээ. За дундаа зөнгөлтэй байж байгаа нь гоё гэсэн тийм ээ. Тийм, ер нь бол их гоё юм байлээ. Тэгээд хамгийн яг гол зүйл нь бас нөгөө цагаан хэрмээ үзнэ. Цагаан хэрмийг бид нэг ч юм бас үзэх гэж явдаг шүү дээ. Тэгэхээр бидний хотын тэр далайн эргээ аялалд очихна. Цагаан хэрм үзнэ. Цагаан хэрмийн одоо хамгийн эхлээдсэн би дахио хотын далайн эргээс тавигдсан гэдэг юм лээ. Ийм түүхтэй 7800 км өргөлж байгаа цагаан хэрэм маань би дахио хотоос эхэлсэн байгаа. Тэгэхээр бас энэ нь бас үзэх боломжтой. За мөн 2008 оны Олимпийн одоо хөл бөмбөг болсон хот шүү дээ. Тэгэхээр бас их гоё түүх тасгалтай их гоё хот байгаа. Тэгээд дээр бас түрүүчийн үйлчлэл дээр ярьсан амьтны хөрөлийн бол одоо үнэхээр гоё хийсэн. Ер нь тэгээд хятадууд хүмүүс бол амар хийж чадсан юм аа. Ер нь одоо мундаг хийж чадсан. Мундаг хийж чадчихээн. Тэгээр одоо Манжуурын аялал гэж ярьлаа. Тэгэхэд Манжуурт гэдэг чинь бол одоо тэр музейг бол маш гоё хийсэн байгаа байхгүй юу? Тэр бас аягүй хүмүүсийн сонирхлыг татж байгаа. Яг усан замын цэцэрлэг төрүүлэн Матрошкины талбай гэдэг одоо Манжуурт үүсэх нь бас зөндөө л доо. Ер нь бол хүмүүс Манжуур хотыг болохоор бизнес аялал одоо дэлгүүрлэх хэсэг юм гэж ер нь бол ойлгодог. Тэр дэлгүүр бол мэдээж хэсэг нь хэсэг нь сүүл үед 90-аас илүү манжуурлах хүмүүс аягүй хөтлөхгүй явдаг болсон. Тэгээд бараа бүтээгдэхүүнээ, бууны үнээ зэрэг одоо цахиалгаар бол суудлууд нийлүүлдэг болсон. Манжуурлах хүмүүс нэлээдгүй амжилттай болсон. Гэхдээ манжуур төсөлт тусгалтай үйлчлүүлүүд бас нийлээдгүй байдаг. Ялангуяа зуны цагт бас байгаа. За тэрний дундаас би бол тэр музейг бол түр онцлоод ингээд яг аягүй тогтсон. Ер нь бол тэр бас яг одоо ингээд тэр дээр үеийн одоо тэр нүүрсний уурхайг одоо бүр ингээд тэнхэ утгаар нь хийсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нэг ихэд яг тэр мөзөрөө ингээд ихсээд оронгууд ерөөсөө тэр нүүрсний уурхайн
хамгийн одоо дээр үед яаж гараараа олдролдог байсан гараараа төмөр төмөр түргэн дээр ингээд нүрсээ түрээл ингээд гараараа цохол ингээд явжсэн тэр нүрснээ яг өөрөө уурхаад орцсон. Тэсэл тэмдэгтэр л яваад байгаа байхгүй юу? Тэгэл ингээд цаашаа тэр хонглоор ингээд явсаар явсаар нөгөө нүрсний уурхаан одоо яг одоо зил зил дараалаас нэмэгдээд байсан тоног төхөөрөмжүүд нь ингээд нэмэгдээд явсаар байгаа. Хамгийн сүүлд нөгөө нэг ингээд автомат дандаа тэр мэдхэн тоогоор одоо нөгөө нэг нүрсээ олдролдог болоод болж байгаа байхгүй юу? Ерөөсөө яг тэгэд явсаар байгаа л тэгэл хамгийн сүүлийн тэрнгээр нь гарч ирсэн байхгүй юу? Тэгээд тэр хан ман бүр ингээд дан нүрс мөс тэрийг бол маш гоё хийсэн байгаа байхгүй юу? Мүзи гэдэг ч юм бас тиймэрхүү байдаг юм байна. Бас гоё байх юм байна. Хүн орсон гэсэн нэрэл хангахгүй бүр амар энэ тэмдэг дүүс нь дүүдис ингээд бацсан. Мэдээж одоо нөгөө нэг нүрсний уурхаан дор гүнд тэмэл байдаг байх та бид нар орж идэг юм чинь тий. Тэгэхээр яг л тэрийг л харуулж байгаа байхгүй юу? Тэгэхээр их гоё. Тэр уурхаан бол бас гоё хийсэн байна. Юу нь бол хүмүүс энийг бас мэдэж адмаар юм их хэлэж тасна их гоё тий. Тийм хэцүү бас юм хийдэг юм байна гэдгийг бол ер нь одоо энэ сүүлийн 5 жил бүгдсээр компани менежер хийж одоо нэлээдгүй олон газруудаар явсны бас нэлээ их юм үзлээ. Тэгээд ер нь бол одоо бидний ч гэсэн дотоод ах юм байхгүй шүү дээ. Ер нь бол энийг бас сайхан хиймээр юм байна гэж боддогтэй шүү дээ. Энэ бүр ажилчдын менежер болчихсон юм шиг байна. За тэгэхээр одоос гоё дулаарч байна. Ажилчдын сар гэж байна. Тэгэхээр мэдээж одоо ажилчдын сар гэхээр бид гадаадууд их гоё аялаа сайн монголчууд ч юугаараа дутхын өөртөө ч гоё аялдаг болцооч нэг үе бодвол тийм ээ. Тэгэхээр одоос энэ ажилчдын сар гэж байгаа бол бид ихэвчлэн хам байгаль нуур манжуур гэдэргээ за бүхэл төрлийн аялалтаас татдаг явах гэж байна. Тэнд учраас бид нар бүгдээ юм бас менежер маань ирээд гоё мэдээллийг аялалтаа талаар сонирхолтой зүйлсийн талаар ярьж байна. Тэгээд дүмс аж сугаад хөрөх үйлчлэлтэй дахиад нэг анхаарч үзэхэд яг одоо үжил тавхын маань төвлөрүүлгийн хугацаанд ярьсан үеэр сур төвлөрүүлгтэй 75-77 хүртэл холбогдсоноор 10% хөнгөлтийг ирсэн гэдэг бид юм алтараа. Тэр нь бас том боломжсоо гэж байна. За ихэр том бизнес аялын талаар бас ажилтнууд үед юм за энэ бизнес аялын очихнаар одоо аялж байгаа хүмүүс ямар ямар одоо тэр энерг ажил үйлс юу гэдэг юм ерөн дөр бол процессыг бас ярьж өгөхгүй юм байна. Тэгэхээр энэ нь одоо л яг ихэр том жилд 8 удаа удаалдаг. За тэгээд зуны цагт бол ялангуяа ихэр томдыг гадаалахгүй юм маш одоо сайхан сайхан зүйлүүд цохон байгуулалт юм байна. Тэгэхээр ихэр томбийн одоо яг ил гарах үе ер нь бол ил гарч байгаа үеийн дандаа шинэ 15 шинэ 29 гэсэн бэлтгэсэн үеүүдэд ерөөхдөө гадаалдаг. За зуны цагт бол бисэр наадам буюу одоо манайх харуулт бол сая одоо цохон байгуулалттай наадам болдог. За энэ үеэр бол ном сум харуулч юм бүх барилт чинь тийм ээ. Тэгэхээр одоо бидний гадаа наадам яг ямар байдг уу яг л тийм тиймээ маш их цохон байгуулалттай байдаг. За дээрэс нь одоо энэ өдөр мэдээж сайн өдөр учраас бүх өдөр ч гоо хурал ном хорно. Энэ хурал номонд одоо оролцох таган байх боломжтой. За муу итгэл томгийн одоо яг эдгэж хэрэгжүүлсэн тэр бүх зүйлүүдийг ер нь авч ороо хийх бас нэмэлт болдог. За энэ үед нь бид нэр бас тухай цаг тохиолдлоо таах юм бол энэ горгоонд одоо оролцох боломжтой. Тэмцэлэн одоо нэлээдгүй зүйлүүд болдгоо. За тэгээд ер нь бол яг итгэл томгийг гадаал нь ийг гарна ийг гарахгүй гэхдээ хүмүүст нь маш их асуудал та. Тэгэхээр ийг гарна гэхээр яг яаж байгаа? За ийг гарахгүй гэхээр яг яах юм бэ гэдэг нь асуудал. За хэл гацаараа мэдээж энэ сайн өдөр одоо ихэл хамгаалална. За ихэл одоо явлагын тацсангийн төвчин дуган буюу одоо хурд хурдаг хамгийн том дуган байдаг. За энэ том дуганд ихэл томдгаан гадаал болдог ихэнхтэй. За зуны цатуд гадаа одоо манахаар бол нөгөө цэнгэлт шиг юм талбай дээр бас гарах тохиолдол нэрсэр байдаг. За энэ үед бол ер нь ихэл хамдаа дээр арай ойрс мөргөн. За тэгээд ихэл хамдаа арай ойрс мөргөхийн хажуугаар одоо энэ өдөр маш сайн өдөр тохиож байгаа учраас энэ өдөр одоо мөргөл хийх, буян нам хийх, буяны үйл хийх тийм ээ хурал нам даган байсах ажил үйлс сантах гэдэг одоо энэ буяны зүйл хийх нэг дахин үүсдэг гэж одоо манай монголчууд үздэг шүү дээ. Энэ утгаараа бас илэрхийлээд гээ. За тэгээд бусад тохиолдолд нь бол яг хөө гэхээр ихэл хамдынхаа өргөнд нь орж мөрөгдөг. За за. Тэр 2002 онд одоо ихэл хамбыг анх гаргаж ирээд өөрт нь одоо зориулчихсан өргөн гэдэг маш гоё өргөн тийм ээ. Энэ өргөнд нь одоо ихэл хам бүрөө шилэн одоо хоргондоо ингээд байж идэг. Тэгэхээр энэ шилэн хоргонд нь бид нар бол өргөнд нь орж мөрөгдөх гэснээр арай бас их тогтохтой мөрөгдөх үйлдэл. Тэр нь бол яг хөө мөрөгл гэдэг юм аа нэг хэдий хүний одоо бүх шилжилтийн зүйл олж ил гарсан үед нь бай одоо
хөнд нь байгаа үед нь ч гэдэг нь мургаж хэлэхэд хүний одоо сүбшилээс одоо хамаарна гэж хэлдэг. Тэгэхээр яг утгалт хамгийн одоо яг өөрт нь хариуцсан гурван лам гэдэг юм лээ. Тэгээд энэ хариуцсан одоо нэг лам нь одоо утгалт хамтаа ингэ яг харилцсан одоо ярилцдаг гэх үү. Одоо яг нэг ингэж ойлгоцдог нэг лам байдаг. Тэгээд тэр хүн одоо бидний хэрэгтэй юу гэж хэлсэн бэ гэхээр за над дээр ирж одоо мөрөгж байгаа мөрөгж хийж байгаа одоо энэ хүмүүс тийм ээ хүмүүс бүгдөө одоо яг ямар хүмүүс ирж байна юу хүсэж байна ямар хүн одоо ингэ ямар амьдрал авах байгаа даа чинь ажилласаа гэсэн үг бүгдийг нь одоо мэдчихэдэг за тэгээд таны одоо мөрөгсөн мөрөгж хүссэн хүсэл ажил үйлс чинь мэдээж магадгүй өнөөдөр биелсэн бол боломжтой магадгүй 7 өдрийн дараа биелсэн бол боломжтой магадгүй жилийн дараа биелсэн бол боломжтой байх юм аа гэж одоо ингэж хэлсэн байдаг. Тэгэхээр энэ одоо яг юу гэж хэлсэн бэ гэдэг ингээ бодохоор мэдээж бас хүнсээ бичлэгийн зүйл учраас энийг одоо бас өөрөө одоо яг хүмүүсэл одоо бас болж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өөрөө заавал нэг хоёр удаа ч юм уу гурван удаа очиж байгаа тэр арга энийг мэдээд сэтгэлээсээ биш нэг анхныхаа удаа дурч гэсэн байх ингээ өөрөө сэтгэлээсээ мөрөж чадсан юм бол энэ одоо бас гинтийн зүйлүүдээс хамгаалагдсан сахуулаад маш олон хүмүүс одоо ажилтнуудын бүтцэн яагаад одоо сүүлийн үед 2002 оноос хойш одоо тасралтгүй энэ одоо их том руу маш хүмүүсийн одоо хөл ингээд яваад байгаа гэсэн юм. Хүмүүсийн цуваа энэ нийгмийн төрчлөө яагаад яваад байгаа юм? Энэ бас нэг утгач юм байгаа шүү гэдэг бас хүмүүстэй хэлмээрэн. Аа тэгээд ер нь бол яг богцоор аяжуулсан кампан одоо мөрөглөө илүү төрхгүй нөгөө анхаардаг гэдэг юм. Тэгэхээр энэнийг хавьд яагаад гэхээр одоо энэ бүх зүйлийг энэ аялагч нартаа хэлээд өгсөөр нөгөө хүмүүс маань одоо яг өнөөдөр за утгалт хам гэдэг хүн ч одоо ямар хүн бэ гэдгийг бид нар ер нь одоо мөрөглөж юм уу буруу ч юм уу яах вэ гэнтэ но гэдэг одоо за яг үүнд нэг мөргөөд үзчих гэсэн юм уу энэ мөрчлөө хүмүүс танаад бас ядгаа хүмүүс ч байдаг. Тэгэхээр за энэ хүний одоо яг энэ тайлбарчгүй энэ нууцыг тийм ээ одоо 1937 онд одоо өнгөснөөс хойш 75 жилийн дараа гаргаад ирэхэд энэ ямар байдлаар гаргаад ирсэн. Яг өнөөдөр одоо амьд хүн шиг ингээд гараад ирсэн байна. За энэ хүн одоо өнөөдөр хүссэн бурсааж энэ гарч ийн тийм үү ядамчийн бүх шинжилгээ нь одоо ерөөсөө яг эдсэн одоо бүгд салчийн одоо дээрээс нь одоо хамс борооных нь одоо төдөж бүх нэг шинжлэх ухааны асуудал яг бүх юм нэг шинжлэх ухаанд одоо амьд хүний хэсэг гарч ирж байгаа гэж мэдсэн. Их цомбын одоо яг энэ бүхнийг хэлээд өгөр нөгөө хүмүүс маань аа зөв одоо тийм энэ хүн ч одоо ийм одоо тайлбарчгүй нууцтай ийм юм байна гэдэг ингээд ойлгох хэрэгтэй юм хүмүүс нөгөө тийм хамдаа мөргөл сүвшилж чи өөр болоод ирсэн тийм. Тэр энэ ингээд гараад ирсэн хүмүүс маань одоо өнөөдөр ажиллаж байгаа хэрэгтэй байгаа энэ бүхэл нь бас биелээ болоод ингээд нэг сайхан энерги аваад гараад ирдэг юм аа. Тэгээд энэ дараа бид нар одоо нөгөө байх сурынхаа айлс болон багш үзэлтэй сайхан газраа дараа дараа нэг удаа айлсах юм бол илүү одоо хүмүүс маань сэтгэл өндрөө илүү гайхалтай сайхан айлс болгоо гэж бодож байна. Сэтгэлтэй. Одоо миний хувьдас нөгөө байгаль нартай нуур дугаас салтгаад бас өөр өөр зүйлүүд бас үнэн төсөөлөлтөөр ажиллах айлсын бас нарцуудтай байдаг тийм ээ. Одоо юу юу багт тийм хүмүүс одоо асуудалч гэдэг өмнө төсөөлөлтөөр ярьжсэн одоо юм баг хоолтой хоолгүй гэхтэй гайцтай гайцтай гэж маш их зүйлүүд бас зарим нэг өөр нэг бас тоор компаниудаас хайлтж үүтэй тийм бас юм одоо том мэдээж аялал болоод үнийн хувьд бол хэцүүнгөө өөр өөр үнэтэй тийм эндээр мэдээж тодорхой хэмжээний үнийн хувьд өөр байна гэж энэ үнийн ха цаана бас юу байна уу юу нь хасагдсан байна уу юу нэмэгдсэн байна уу гэдээ өөр байгаа мэдээж хоног хугацаа үзэж байгаа хөтөлбөрөөс хамаарат мэдээж үнийн хувьд өөр өөр байгаа. Тэгээ яг хуу бусад аялалчдын компаниуд бол мэдээж тодорхойсон өөр өөртөөхөө л үнэ хэвшиг гаргаж байгаа. Тэгэхээр яг хуу тэр хөтчтэй хөтчгөө одоо хаалта хаалгүй гэсэн зүйл бол одоо бусад аялалчдын компаниуд бол байхгүй. Мэргэжлийн одоо аялалчдын компаниуд бол бид нар аль болохоор одоо мэргэжлийнхаа төвшөнд чамтай за дээрэс нь бүхэл зүйлийг татаж өгсөн ийм хөтөлбөрийг одоо сохон байгуулдаг. За байгууллагын одоо цахиалгаар буюу хамт олноор одоо цахиалга өгдөг шүү дээ. За ийм үед бол одоо мэдээж хүмүүсийнхээ олоолаа цахиалга өгсөн хүмүүсийн саналыг харгалзаад олоолаа явж байгаагийн давуу тал нь юу юм? Тийм ээ. Тэгэхээр та бүхэн одоо яг мөрөглөө илүү сонирхж байна уу? За эсвэл одоо байгаль нуур дээр илүү амармаар байна уу? Эсвэл одоо саяны нуруу үзмээр байна уу? Ирэхүү ормоор байна уу? Эсвэл альхан арал ормоор байна уу? Гэх мэтчлэн одоо байгаль гадаас одоо энэ хамгийн аваад тэгээд өөрсдөө нь зориулсан хөтөлбөрийг одоо зохиож өгөх боломжтой. Тэгэхээр үнийн хувьд бол бас боломжтой. Ягаад гэвэл одоо байгаль гараар ирж байгаа хүмүүс санхууг нь одоо хэдэн төрлийн төсөв нь багтаж байна уу тийм. За хэдэн төрлийн төсөв та бүхэн багтааж одоо аялал гаргах гэж байгаа.
энэ чинь зориулаад ийм ийм хөтөлбөр, ийм ийм асуудлыг бидний боловс одоо боломжтой байна. Таны зүгээс ийм байна гэх мэтчлэн одоо уян хатан за тэг өөрсөндөө зориулсан хөтөлбөрийг зохиох боломжтой. За мөн дээрэс нь одоо одоо байж байгаагийн хөнгөлөлт урамсуулалт гэдэг байдаг шүү дээ. Тэрэн дээр бас хамрагдах боломжтой. 6-аас дээш за мөн 10-аас 8-аас дээш 10-аас дээш гэсэн 20-аас дээш 30-аас дээш гэдэг одоо ингэ хөнгөлөлтүүд бол хамгийн боломжтой. Тэр нь бол хамт олноороо байгуулгаараа одоо олоолаа цахал болох гэж байгаа бол нэг бүртгүүлс нь одоо давуу талтай болох. За эх бүртгүүлс нараа яадаг юм гэхээр одоо бас баяр нэг сезоны үе эхэлчихээ байх шүү дээ. Байгуулгаар манжуурчдад одоо бэж ажиллажсэн гэсэн аялалтын сар эхэлсэнтэй холбоотойгоор цахал одоо маш их байдаг. Тэгэхээр одоо тний яг хүсчээсэн одоо тэр буудлыг хүсэж байгаа байгуулгын туур бааз дээр одоо олон байгууллагууд ч юм уу тий одоо өөр компаниуд одоо магадгүй таш хэлж байгаа юм. Цахалгаа өгөрөө. Тэг юм бол бодчихсон гайгүй одоо аяллаудаа гайгүй өгөрөө боломжтой шүү. Аа байна. За үзэхэд байна уу? Аа байна. За устрай одоо шууд нэвтрүүлэг явж байна. Аа шууд нэвтрүүлэг авсан байна устрай. За. За тэр промос ирээд тийчтэй үүсчихээ авчихсан гоо. За үүсчихсэн маань 75-77 дугаар хуцаар яг одоо холбогдоод 12 хүнтэй бас илүү сайхан аяллуудад хэлэх боломжтой шүү. Тэгэхээр дараа байрлаж байгаа 70-77-77 дугаар хуцаараа харин шар бар нартай байсан холбогдсон дугааруудаар төрөхийн бус цагаар тавх юм аа. Аялал жуулчлалын талаар, аяллах халдвартын талаар бас дэлгэрэнгүй бидэлх боломжтой шүү гэдэг тоосгүй. За гадаа олон дээр 67 илрэл эрсдэлтэй холбогдуулаад аялал жуулчлалд бол маш сайхан боломжтой шүү дээ. Өржингөөл бид хэзээ ингэ хурдан харах тэгээд аяц угаан гэдэг хоолой. Аа тэгээд 45-ны судалтай автобус. 45-ны судалтай автобуснд одоо жишээлбэл 7 астан. Одоо нэг тэрийг ярьжтэй. Яа 7 өдөр 7 астан гэж ярьж байгаа. 7 хоногт 7 астан гэж оруулсан бас зарлагдсан байгаа. Тэгэхээр 7 хоногт 7 астан оруулсан мань одоо яг энэ зуны эхний сарын шинэ 15 буюу 5 сарын одоо 29-ний өдрөөс тэгэхээр энэ онцлог маань зарлагдана. Тэгэхээр 7 астны 1 бол бас боломжтой. Тэгээд мэдээж 45 хүний судалтай автобусна. Яг нь ер нь бол цуглаа гэдэг зүйлийг бол тотмол манах явуулдаг. Одоо аялагч нартаа шинэ сюрпризийг, шинэ шинэ зүйлүүдийг аль болохоор барихыг хичээдэг. Тэгээд энэ удаа дээр бол автобус болоход 7 астсан одоо шалгуулна гэдэг. За мөн энэ дотроос гэх юм бол одоо аялах эрсдлийн бичгийг сахуулаад тийм ээ. Тэгэл ерөөсөө үн бүхий нэлээдг олон зүйлүүд байгаа. Тэр нь тухайн үед бас зарлагдана. Зарлагдана. За түрээс тийм. Аялангаа бас атцсан болоод өөрөөсөө атцсан дэрэг бас шалгачихсан шүү дээ. Тийм үргэн тэгж аялж байгаа хүртэл юм ингээд. Тийм бас нэг аялал. Автобусаар яваа, олноороо тийм ингээд яваа. Ер нь бол ингээд битэг автобус ямар ч гоё юм биш үү. А мөн дээрээс нь бас үзэрсэн маань одоо утгад зурган сэрэн нэг юм ярьжтэй их хүсэм байгаад бид бүхэн хэлсэн ээжигээ баярлуулсан тийм ээ. Таныгаа баярлуулъя, үр хүүхдээ баярлуулъя гэсэн бол гэр бүлээрээ сайхан аялыг сонгоод тэгэхээр там биес авахгүй юм гэр бүлээрээ сайхан очиж өргөөд гэр бүлээрээ аялна гэдэг бол маш гоё дурсамжийг би болгох шүү дээ тийм ээ. Ямар нэг учир утгагүй маш олон хоногор биш одоо өөртөө цаг зав өгсөнээр том боломжийн үнээр одоо яваад ирэх юм бол сайхан дурсамжийг үлдээх шүү дээ. Гэр бүлээрээ аялна шүү дээ. Гэр бүлээрээ бол ер нь их юм. Ялангуяа зуны цагт тэгээд өвөл нөгөө шинэ жилээр бас аягөх гэр бүлийн аяллаг нөгөө хойно он гаргах аяллаг бас хүмүүс аягөх сонирхдаг. Тэгээд орсын одоо орсод бас он гаргаж үзье. Орс одоо он гаргахад яаж хийдэг юм те шинжлэгийг яаж тэмдэглэж байна уу? Байлнуурын далайн эрэг дээр он гаргахад ямар гэдэг юм хэлж байгаа бас хүмүүс ер нь их сонирхдаг. Маш их болсод яддаг ер нь бол. Тэгэхээр мэдээж одоо аялал гэдэг зүйл бол одоо маш хүн одоо хүний амьдралд аюул үн тэн үн сэтгэл зүйлтэй ер нь бол одоо эргээд дурсахад тийм ээ хамгийн үн сэтгэл дурсамжтай дурсалтай зүйл бол одоо аялал гэдэг. Мэдээж өнөөдөр ажиллах мэдээж хүн ажиллана мөнгө олно гэхдээ аялал дурсамж дурсалтай тийм сайхан зүйл заавал амьдралаа явах гэдэг бүтээж явах сайхан юм бол оо тэгвэл эргээд дурсахад бас сайхан юм бол оо гэдэг байна шүү дээ. Ер нь бол яг оо аялал гэдэг зүйл зориулаад заавал одоо бас тухайн хүмүүний аялал зориулсан мөнгийг хадгалж байгаа нь зөв байх юм болоо. Өөр хөвгөлтэй аав ээж байгаа ч гэсэн өндөр настай багцтай тийм ээ бас одоо аав ээж байгаа одоо эрүүл сар бол хажилт байгаа үед нь гэсэн дээ бас сайхан аялуулчих. Ер нь бид нарыг одоо
өсөхгүй дүндилхгүй үдээ олох гал тэр хүмүүс бол ер нь аялал гэдэг зүйлийг одоо бидний ээж аав энэ өвгөн бол хөрхий аялал гэдэг зүйл дээр бол харьцангуй айгүй бага байсан шүү дээ тийм ээ тэр одоо сүлээ үед бол ер нь хүн болгон аялал гэдэг зүйлийг харьцангуй одоо манай монголчууд бол ялангуяа зөвхөн зуны цагт одоо хөдөө гадаа явна хөсөл далаа үзэн тэгэл нэг юм л аялал төлөвлөдөг байсан бол сүлээ үед бол аялал одоо тийм Ази орноор Европоор ингээд ерөөсөө аялах аяллууд бол маш их болсон. Аялд хүмүүс ч их аялдаг болсон байна. Тийм ээ. Тэр мэдээллийн одоо 90 зам амьдарч байгаа гэдэг утгаараа ер нь бол илүү төрхөө хөгжсөн болсон. Тэр утгаараа дээр үеийн одоо хүмүүс маань бол сайхан сайхан зүйлүүдийг аяллуудыг бас мэдрэхгүй мэдхгүй утлж байгаа тийм ээ. Зөндөө байгаа учраас яг одоо хажуудаа байгаа аав ээж байгаа тийм ах их гэмээ өвөө байгаа бол сэлэндээ сасгуулаад хамт олонд аялал гэж ямар байдаг юм бэ? Удаач гэсэн сайхан үзүүлэлт мэдрүүлээд зөвхөн сэтгэл тоногчдоор байгаа л тэгээд мэдээж тэрхэн тийм ээ одоо явган явцлаа сэтгэл нь маш гоё байна гэсэн сэтгэл дурсгалтай. Тэгээд эргээ харахад тэр дур зураг дурсгал одоо бид нар яаж вэ? Яаж нөө видео хийх хадгалах боломжтой болсон учраас энэ сайхан зүйлүүд бас бүтээгэрээ гэдгийг бас хүмүүстэй хэлмээр байна. Дурсгал одоо ингээд энэ улаан хувцастайгаар нэвтрүүлэх бичгээр байгуулсан уусуу аялсан бол бид хамтдаа гэж харах байх. Харин тийм би бас яг тийм санаандгүй байхаар ингээд маш гоё гурвуулаа ижилсэн бай. Тийм байна. Яг л хэвээр байна. Тэгээд би өгөн цаг хэлж байсан шүү дээ. За, ярьж байгаа маань үстэй тоосч байна. Өөр аялын тал дээр бас үзэсгэлэн зүгээр анхааруулсан байна. Бас нэм чиглэл бас зүйл юу байна? Тэр талаар хэлцээд ярьсан юм. Тийм, ер нь бол за мэдээж ихэвчлэн хамгийн аялал одоо зуны эхний сарын шинийн 15-ны өдөр явчихж байгаа. За, энэ шинийн 15 дээр бол тэг хам гадаарж байгаа, ил гарч байгаа. Энэ бол их сайхан удаа тохиож байгаа. За энэ дээр мэдээж байгаль нууртай, байгаль нуургүй гэдэг одоо аялал байсан нь явах гэж байна. За мөн одоо бидний дараагийн аялал гэх юм бол 6 сарын одоо 7-нд Манжуур хотын аялал, за мөн байгаль нуурын аялал маань мөн явах гэж бүртгэл нь одоо явагдаж байгаа. За хамт олон байгууллагаараа, захиалгаараа одоо захиалгаараа аялах боломжтой. Бүх нөхцөлүүдийг бас бүрдүүлсэн байгаа. За бидэнтэй холбогдоод дэлгэрэнгүй мэдээлэл өгөх юм бол бахан толмороо байгуулгаараа аялна гэж төлөвлөж байгаа бол сайхан сайхан боломжууд байгаа шүү. Танаас аялсан одоо аяллыг бид нэр одоо маш гоёор зохион байгуулад тиймээ танаас зориулсан хөтөлбөрийг гаргах боломжтой шүү гэдгийг бас хэлмээр байна. За тэгээд гол зүйл маань яг юу юм хэлж байгаа нь асуудал байгаа. Аха. Тийм. Тэгэхээр бичиг баримтны асуудал дээр хамгийн анхаараарай. Гадаад паспорт одоо яг өдөө үед нэшээ ачаалттай болоод ирдээ шүү. За маш гоё та. Энэ дотны үсгийг хэмжиж байгаа. Яг энэ жишээ аваад за тэгээ нэвтрүүлэг маань нарийн шууд явж байгаа учраас цаг маань бас болсон байна. Маш гоё та. Утас маань сайн нэг салт хийлээд байгаа юм байна. Тэгэхээр үсгээс болчихчихжээ. Маш бас их сул. Өнөөдөр маань хөтлөсөн. Өнөөдөр бүртгүүлсэн бүх аялагчид 10% хөнгөлөлт хийлээ. За ингээд тавхта өдрийн хөтөлбөрийн маань зочноо тавхта орчныг өдөөж аялдаг Бобус Тур аялалжуулалтын компани менежер Сүүж Уралтаа маш баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. За ингээд зөвхөн тасралтаа дэргэд үзье.